Бууц жигнэхэд яруул нь наалтдаггүй, далах байрхад түүх ирдэггүй, гамбар хайрхад тосоо уудаггүй, шүлтэй хоолнд урсдаггүй. Энэ ямар гурил вэ? Хайртай хүмүүстэй сонгох сонголт Улаанбаатар гурил. Өдөр тутмын идэж хүртэж байгаа хоол хүнс маань та бидний эрүүл мэндийн чанарыг тодорхойлж байдаг. Миний хувьд Улаанбаатар гурил. Тэр дундаа хүний биед хамгийн ашигтай гэдэг Улаанбаатарын 1-р гурилыг авч хэрэглэдэг.